Бүтэмний өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Шинэ хүмүүжлэгтэй татам арилна. За энэ удаагийн хүмүүжлэгээрээ би budget friendly буюу нэг их үнэтэй биш айгүй боломжийн үнэтэй бүтээгдэхүүнүүдийг өсвөр насны дүүгнэртэй зориулсан санал болгож байна. За яагаад тэгэхээр өсвөр насны хүүхдүүд маань надаас зөндөө их асуусан л та. Өмнө нь би teenage skin care гэж бичлэг хийж исэн. А тэгтээ тэр бичлэг дээр болохоор за энэ тос байж болно. Энэ одоо цэвэрлэгч байж болно гэд нэгэн хид хидээр нь ингээд санал болгож исэн болохоор жоохон алин блогист тий. Тэгэхээр энэ бичлэгийг үзэж байгаа тий өсвөр насны хүүхдүүд ихэвчлэн өсвөр насны яг тэр шилжилтийн насны батгтай хүүхдүүд байгаа болов уу гэж бодоод яг тийм өсвөр насны батгтай арьсан зориулсан 5-6 бүтээгдэхүүнүүдийг би санал болгох гэж байна. А санал болгох болохдоо нэлийн боломжийн үнэтэй тий хитрхийн үнэтэй биш бүтээгдэхүүнүүдийг хайж болохыг хичээе гэж бодож байна л да. А харин бас өсвөр насны хэрнээ батгахгүй зүгээр ингээ арьстай хүүхдүүд ээж болно шүү дээ тий. Тим арьстай хүүхдүүд ч гэсэн хэрэглэж болохоор бүтээгдэхүүнүүд гэж бодож байна. За би хэд хэдэн альбиасны дэлгүүрүүдийн вебсайтуудыг нээж байгаад за бас өөртөө байгаа бүтээгдэхүүнүүдээс тий ерөнхийдөө харж агаад аль болох хямдхан. Ер нь аль би сая бүгднгийн үнийн тооцоолж үзлээ л дээ. Аль нь яг хямдхан бүтээгдэхүүн байна гэдэг тий. Тэгэхдээ хямдхандаа би боломжийн найрлагатай бүтээгдэхүүнийг олох хэрэгтэй учраас энэ бол нэлийн хэцүү даалгавар байна. А тийм учраас хэдүүлээ яг вебсайт дээр нь ч хараад бүтээгдэхүүн дээр нь ч хараад явчихъя тий. За 6 бүтээгдэхүүн гэж байгаа нь ямар бүтээгдэхүүнүүд байгаа вэ гэхлээр усан цэвэрлэгч юу ч гэсэн олъё гэж бодож байна. Тэгэд хөөсн цэвэрлэгч. За тэгэд гуужуулагч, тонер, чихшүүлэгч тас, нарны тос гэсэн 6 бүтээгдэхүүнүүдийг хайж олъё гэж бодож байна. За тэгээ бус нь бол тэгээ дандаа нөх нэмэлт бүтээгдэхүүнүүд гэдэг утгаараа тий. Эдгээр 6 бүтээгдэхүүнүүд ер нь бол must have тий. Байх ёстой бүтээгдэхүүнүүд гэж үзсэн учраас би сонгож байгаа шүү да. Хямдхан тий боломжийн үнэтэй гэдэг дотор хайхын тулд би хэд орчимд хайж өгнө гэхлээр би 30 мянга дотор багтаж хайж байгаа шүү за. Одоо тус бүтээгдэхүүнүүдийг гэсүг. Тэгэхээр 6 бүтээгдэхүүнүүдийг нийлүүлээд хэдүүлээ нэг 180 мянган төгрөгөнд багтаагаад авахыг хичээх хэрэгтэй юм байгаа юм. За боли 200 мянган төгрөгөнд тий. За усан цэвэрлэгчийн хувьд бол надад бага цэвэрлэгчүүдийг би сая харсан чинь 30 сая төгрөгнөөс дандаа дээш үнэтэй цэвэрлэгч уснууд байгаа дээ л да. А тэгвэл энэ нэг юм Ажила гэд брэнд гэдэг шүү дээ. Монгол мөртлөөсөө Солонгост үйлдвэрлэдэг Ажила Beauty-гийн энэ хүүхдийн усан цэвэрлэгч байна л да. Та нар энэ усан цэвэрлэгчийн үнийг нь хайж олоорой. Би олсонгүй. Яагаад тэгэхээр надад бэлгэнд иржээсэн учраас те. Ажила Beauty-гийн вебсайт руу байт юм болов уу гэд ороод утсан чинь Ажила Beauty-гийн вебсайт нь тун удахгүй Ажила цэг юм гээд нэгтгэж байгаа юм байна. Quokka гэд тэдний оруулж ирдэг брендинг юм зурагтай юу гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр удахгүй ер нь ал эдгээр одоо бүтээгдэхүүнүүд болон тэдний дэлгүүрт зарагддаг брендүүд тий ийш орж ирэх нь байна гэсүг. Тэгэхээр та нар энэний үнийг нь асуугаараа би бол мэдгүй байгаа учраас зүгээр санал болгоод орхилоо. За хэдий үнэн хамаагүй гэх юм бол энэ яагаад тэгэхээр миний хувьд санал болохоор цэвэрлэгч ус аахгүй. Маш гоё зөөлөн бүтэцтэй. Тэгээ нүд хорсохгүй байлээ. Ингээд октод ингээд нүрэ будаад тэ хөвөнд ингээд шингээгээд арцсан ч гэсэн нүд хорсохдаггүй. Айгуу айтаахан цэвэрлэгч. За тэгээ дээрэс нөгөө хүүхдэд зориулсан гэдэг утгаараа тэ өсвөр насны эрэгтэйч вэ, эмэгтэйч вэ хүүхдүүдэд одоо хэрэглэхэд арцсанд нь ямар нэг хашил өгөөд авахгүй айтаахан цэвэрлэгчээс учраас би санал болгож байгаа шүү. За Cloud 9 цэг юмэн л орё. Cloud 9 цэгийн дээр COSW гэд брэнд гэдэгтэй. За энэ усан цэвэрлэгчийг би саяны 100 дахь бичлэг дээрээ 100 хүнд билээ өгөхдөө дотор нь оруулсан байгаа. Тэгэхээр нөгөө асрамжийн газрын 60 эдүү хүүхдүүд чинь бүгд өсвөр насны хүүхдүүд байгаа учраас маш боломжийн айтайхан зөвлөн усан цэвэрлэгч оруулъя гэд COSW-г оруулсан байхгүй. Ороод үнийг нь хараатахыг. Яг COSW гэсэн мэсэн ч гэсэн яг брэнд нь бол My Real Skin гэдэг л тээ. Өө 15,000 болж байна. Хямдраад 15,000 юм байна. 15,540 юм байна. Хямдраагүй байхдаа 25,900 юм байна. Хэдүүлгийн хайж байгаа бол яг л болж байгаа юм. За, tea tree-тэй юм байна, lavender-тэй юм байна, citric acid-тэй юм байна. За, essential oil-тэй юм байна, тэ. Тэгэхээр яг essential oil маань өөрөө одоо яг тийм essential oil-аас хашилдаг хүмүүст л ер нь бол хэрэггүй байдаг болохос биш. Яг энгийн батгтай, тэ, жоохон тослог, тийм арьстай хүмүүст харин ч одоо ашигтай байж өгдөг. Ялангуяа цэвэрлэгээний шатанд илүү үр дүнтэй, тэ, өрөвсөл намдааж өгөх зориултай байдаг учраас цэвэрлэгээний шатанд бол essential oil бол нэг их асуудалгүй гэж би бодож байна. А тэгээд дээрэс нь нэг их айхтар тийм хураашулах алкохол алга, тэ, нэмэлтээр тийм fragrance алга, арьсыг одоо хураашулах, эмзэгшүүлэх төрлийн алкохол спирт байхгүй байгаа учраас энэ COSW цэвэрлэгч усыг бол боломжийн гэж бодож байна. За 15,000 тооны машин дээр нэмээд явчихъё. За хоёрдугаарт нь хөөсн цэвэрлэгч байгаа юм. За хөөсн цэвэрлэгч болохоор бас 30,000 төгрөгөнд тааруулж сонгоно гэж бодож байна. За миний бодлоор бол надад нэг ийм цэвэрлэгч байна л да. Би энийг одоо баг
юм л бол энийг гаргаж ирж байж байгаа. Round Lab in 1025 Doctor гэд cleansing foam байна л да. За энэ болохоор маш гоё зөөлөн цэвэрлэгч. Бүр үнэхээр зөөлний хувьд бол ярилтгүй зөөлөн цэвэрлэгч pH-ийн хувьд 5-5.5 таа гарч ирж байгаа. Тэгээ нөгөө нэг энэ ч нөөрөө шууд хөөсөр гарч байгаа болохоор өсвөр насны хүүхдүүдэд ялангуяа маш зөв цэвэрлэгч гэсэн. За тэгээ дээрэс нь энэний таанад би юу яа найрлагыг нь харуулъя. Дотроо маш бага хэмжээний salicylic acid болон тийм юу эсэн нөгөө willow bark гэд одоо батганы үрсэл намдах тослог хариулж өгөх нэрлэгтэй байхгүй гээд харсан чинь дууссан байна. Учлаарай 27965 төгрөгийн үнэтэй цэвэрлэгч байсан байна. Би бол энийг нэг 30 хэд гэж харж исэн. Тэгсэн чинь хиндрад 27 болцсон байсан байна. Тэгсэн чинь даач дуусчих. За энийг та нарт ихтэй санчаар ирэхээр нь тэгээд авахгүй тий байхгүй байгаа юм чинь надад өөр нэг цэвэрлэгч шууд санаанд орлоо л доо. А Magwort cleanser хаана вэ? За Magwort cleanser бийж болж байна. Үу 25000. Magwort cleanser энэс хямдхан байгаа мó? Вау. За Magwort Calming Cleanser гэж. За энэ бол бас миний хайртай цэвэрлэгчүүд энийг. За яагаад гэхэлэр Magwort extract нь өөрөө арсны яг үрсэл намдааж өгдөг учраас энийг яг өдөр тутамдаа хэрэглэхэд те өглөө өрөөдөө хэрэглээд батг гарахаас аягүй сайн сэргийлж өгдөг. Баггүй. За Pantenol байна, маш гоё зөөлөн Medcassicide байна, Medcassic acid байна. Artemisia extract гэж байгаа. Тэр нь болохоор Magwort-ийг хэлж байгаа байхгүй. За энэ найрлагууд бол ерөнхийдөө бүгдээрээ маш гоё арсыг тайвшруулах, болон үрвсэл намдаах найрлагууд байгаа юм. Үнэн нь 25,000 гэхэр болж байна. 15,000 дээр 25,000-ыг нийлээд 40,000 төгрөгөнд цэвэрлэгээний асуудлаа шийдчихлээ. За гуужуултан дээр болохоор би өсвөр насны батгах дай тий тийм хүүхдүүд байгаа учраас би хүчлийн гуужуулагч гэж бодож байна. Хүчлийн гуужуулагч ил үр дүнтэй. Тэгээд одоо нөгөө нэг арсан дээр чинь үүсэт байгаа тэр нэг юм нэг бондгор бондгор тий нэг texture гэдэг шүү дээ. Тэдрийг одоо зөөлөн тий тэгш сэтгэж өгөх үрвсэлтэй том том ингээд батганууд ингээд хацар мацраар ингээд гарцсан байх юм бол гуужуулах тий нөгөө нүхс үеийг нь чөлөөлж өгөх, бохирдлыг нь гадагшлуулж өгөх, гуужуулах тийм хүчлийн гуужуулагчийг би сонгоё гэж бодож байна. Тэгээд Beauty Secrets руу. Beauty Secrets дээр болохоор миний бас аягүй дуртай юм байдаг нь болохоор хүчлийн гуужуулагч аягүй олон төрлөөрөө сонголттой байдаг. За миний хувьд бол яг ингээ харуулчих хүчлийн гуужуулагчийг надад одоо байхгүй байна л да. Цагаан шүгээг би сая ухсан чинь Mandelic Acid-ийг би сая хэрэглээд дуусгасан юм байна. За тэгээд Mandelic Acid яг өсвөр насны яг иймэрхүү батханд бол сайн байдаг. Mandelic acid 5% байдаг учраас яг арсыг гоё чөлөөлж өгөөд сайн гуужуулж өгдөг. Тэгтээ 60,000 төгрөгтэй байдаг гэдгийг би мэддэг учраас арай өөр. Тэгтээ ер нь бол өвчлийн гуужуулагчийг 30,000 төгрөгийн дотор багтааж олж авах нь юу л бол. Би Beauty Secrets-ийн Charm гэд брендийн HBHA PHA тоонырыг санал болгохыг дуртай. Юу нэг одоо өмнө зөвлөгөө авч исэн хүмүүст ч гэсэн эсвэл одоо өөрөө ингээд найрлага юм ийг нь харсан ч гэсэн за 48,000 төгрөгийн үнэтэй байдаг юм байна. Цэвэрлэгээг 40,000 төгрөгөнд бас шийдсэн учраас 48 болж ин гэж үзэж байна. Мизонд нэг бас юу байдаг? Гуужуулагч ажиг тэрхийг хайж болгох юм. HBHA Daily Clean Toner гэд за 45,000 болж ийн бас тий. Болохоор найрлагандаа HBHA гэж байгаа нь lactic acid болон salicylic acid орсон гэсэн үг. Ер нь бол хөвөн чингээгээд арчаад бас арсны одоо тий бохирдол энэрийг одоо гуужуулаад өгнө гэсэн үг байх нь шүү тий. За энийг бас ер нь ал тоонер хэлбэрийн их учраас 7 хоногт нэг 2-аас 3 удаа хэрэглэдэг. За тэгээ ерөөхдөө хэдүүлээ нэг 30,000 төгрөг гэж барьж байгаа учраас аль боломжийн үнэтэй тэгээд ер нь ал ажилла сайн хийх гуужуулагчийг сонгоё гэж үзээд би Mizone HBHA Daily Clean Toner гэдэг 45,000 төгрөгийн гуужуулагчийг сонглоо. За энийг хэдүүлээ яаж хэрэглэх вэ гэхэлээ 7 хоногт 2-аас 3 удаа оройдо хэрэглэнэ гэсэн үг. Цэвэрлэгээ хийлээ, хөвөн чингээлээ, энийг гоё арчлаа. Тэгээд шууд шингэнэ. Одоо ардаас нь угааж муугаахгүй. Яагаад тэгэхээр эн чинь өөрө тоонер хэлбэр учраас арсан дээр чинь шингэж байж үлчилдэг гэсэн үг. За тоонерийн хувьд бол яагаад сонгосон бэ гэхэлэр усан чийг бид нар өгөх шаардлагатай байхгүй юу? За цэвэрлчлээ, гуужуулчлаа тий. За үүн дээрээ сайн усан чийг өгчээж, одоо hydration өгчээж, арс чинь өөрөө нэг тийм эрүүл нэг юм balanced байдаг учраас усан чийг өгөх тийм зүйлсийг би сонгоё гэж бодож байна. Tiami Synthetic Toner бас маш сайн. Тэрний би бас найрлагыг нь харж байжсан. Үү 48,000 төгрөгтэй байдаг юм байна. За энийг харъя. За бас нилийн тайвшруулах найрлагууд орсон байна тий. Synthetic Hyaluronic Extract 10% байдаг юм байна. Alan Toin байна тий. Castor Oil байна тий. За ерөөдөө бол ер нь арсыг маш сайн тайвшруулах, одоо нүхэн төлжүүлэх тийм төрлийн тоонер гэж ойлгож болох нь байна. За энэ бейж болж байна. Энэ ер нь Tiam гэд брэнд өөрөө өсвөр насныханд их айтайхан одоо брэнд байгаад байгаа юм. Revectin-ий бас Lotus Water
интертэй бас нэг тийм тоонор бэйж магадгүй энэ тайвшруулах тий. Эсвэл сикатай тоонор нь бэйж болох юм. 48500 та бэйж энэ. За энэ ээж болж байна. Өсвөр насны хүүхдүүдэд бол усан бүтэцтэй гүний чиг өгсөн айтайхан тийм тоонор л байв лээ юу зүгээр эдэг. За миний харсан сикатай тоонор дууссан байгаа юм байна. Энэ нь Sika Care Purifying Toner гэсэн байсан. 44500 та тоонор байсан чинь дуусчих. За энэ бас бэйж болох байсан шүү за. За Cloud 9 л орё. Cloud 9-ийн тоонорыг нь харъя л да. Аан за энэ тоонер байж болж байна. Round Lab-ийн Magurt Comment тоонер гэдэг. За энэ бол бас маш гоё тоонер. Ер нь бол Magurt line-ыг тэр чигт нь хэрэглэхэд ч бас боломжийн маш айтайхан тип тоонер байдаг. А line байдаг. Нэмэлтээр одоо үнэр энтер байхгүй. Artemis Vulgaris Extract гэдэг. За энэ болохоор Magurt өөрөө 10,000 ppm гэсэн нэг тийм нэгж тоотой гэсэн үг. Ер нь бол нэлийн нэгтаршил сайттай тийм Magurt-тай. Милийн шингэн бүтэцтэй байдаг. Тэгэхээр хүн шингээгээд арчиж болно. Эсвэл гартаа аваад шавшаад түрхсэн ч болно. За тоонороор бол энийг сонгочий гэж бодож байна да. Угаасаа үнийн хувьд 39920 гэдэг ихлээр хамаагүй боломжийн үнэтэй байгаад нөгөө хоёроосоо тий. За тоонор нэг иймэрхүү байлаа. Одоо чигшүүлэгч тосоо сонгоё. За чигшүүлэгч тостор болохоор би сая цагаан шүүгээгээ ухаж байгаа шууд энэ чигшүүлэгч тосыг барьж гаргаж ирлээ л дээ өсвөр насны ханд. Тослог арьстай, тослог холимог арьстай, батг гардаг тийм арьстай хүүхдүүдэд бол энэ бол маш гоё тос байдаг. Маш хурдан гоё шингэчдэг. За, Revectin гэд энэ тос нь өөрөө Cloud 9 дээр ч байдаг, BT Secrets дээр ч байдаг. Хоёр дэлгүүр дээр хойлон дээр нь альбиасаар орж ирдэг брэнд байгаа. За, 44900 гэд Cloud 9 дээр бэж ийн. За, энэ болохоор ягаад юм гоё те шууд өсвөр насны хүмүүс санал болгож байгаа юм гэхээр маш гоё хурдан шингэдэг байхгүй. Нэг тийм хөнгөн. Тэгэхээр яг нөгөө батг гарч байгаа арьстай хүүхдүүд чинь угаасаа тослог болон холимог болцсон байгаа байхгүй хэдэ та нар төрөхтэй хуурай арьстай төрсэн байсан ч гэсэн наслын онцлогоосаа болоод тослог илүү их ялгараал тий арьс чинь нэг юм яах гээд байгаа мэдэгдэхгүй тийм учраас бид нэр хүнд тос ингээ наанаас нь төрөхэд нүксүгээ бөглөөд нөгөө батгыг чи улам ихсгээд ээж болохгүй учраас маш гоё хөнгөн усан суйртай иймэрхүү тос төрөх хэрэгтэй байхгүй за тэгэхээр энэ тос бэж болж байна BT Secrets дээр бас ороод харъя өөр бас тос бэж юуны магад тий За мизони бас hyaluronic acidтэй билүүдээ маш гоё хөнгөн төрлийн тос байдаг. Water volume X гэдэг юм байна. X гэд. За энэ болохоор 42-оос 51500 гэсэн байна. 100 мл-тэй 42000 юм шиг байна тийм үү? 230 мл-тэй 51500 юм байна. За 42000-ыг хэрэгэн бас авч болох юм тий. 100 мл гэдэг чинь бас нэлээд их хэмжээ шүү дээ. Тэгэхээр энэ тосог яг тийм усан суйртай маш гоё хөнгөн бүтэцтэй гоё тос байсан. Энийг бас авч болж шүү. За тэгэхээр мизони энэ тос уу энэ ревект энэ тос уу тий аль нэгийг та бүхэн сонгоод аваарай. Яг хөө хэргэлж үзсний хувьд бол энийг би санал болгоч. Найлгыг нь хараад одоо мэддэг одоо миний надтай харьцчихсэн хүмүүсийн хувьд нөгөө надад хэлжсэн сэтгэлдлүүдийн хувьд бол энэ мизони энэ тос бас маш сайн байсан учраас би санал болгож байгаа шүү. За чигшүүлэгч тосоо 42000 гэд тооцчих тий. За хамгийн сүүлд нь нарны тос ороод ирж байна. За нарны тосон дээр болохоор би өсвөр насны батгтай уулзрас тий. За заавал нэг амар минерал тос мос гэд юу вэ тий. Яг тэгэхээр нөгөө хөвгүүд бас нилийн үдсэж байгаа учраас нэг минерал тос чинь жоохон цагаарх гад идэх учраас өглөө ингээл нарны тосоо төрөх явдаг өдөр хичээл дээр нэг нүүр нь ингээд цагаарсан байж байл бас жоохон сонин тий. А минерал тосыг маш эмзэг тий хашлаад идэг нимгэн тий тийм одоо юу гэдэг улаалттай тийм арьсанд минерал тос их зүгээр байдаг л да. Гэхдээ батг гардаг арьстай хэдүүлээ тослог тий нилийн тийм батг нимж үсгэд идэх учраас хэдүүлээ заавал цагаан гэхгүйгээр зүгээр л маш гоё арьсанд хөнгөн тэ хурдан шингэчдэг. Тим тосыг л авъя гэж бодож байна. Цагаан шүүгээгээ ухаа цагаан шүүгээгээ хэд хэдэн тос би бариад гараад ирлээ л дээ. За Round Lab-ийн ийм Birch Juice гэд энэ тос бэж болж байна. За энэний үнийг би хараадгаа. 36720 юм байна. А энэ тос болохоор хемикал бүтэцтэй боёо, маш гоё хурдан шингэн гэсэн үг, цагаарахгүй гэсэн үг. За тэгээд нөгөө нэг батг гараад идэг арьстай хүүхдүүдийг одоо нөгөө нэг нүүрэн дээр нь одоо тослог үүсгээл, тэ батг нэмж үүсгээд тгээд тахгүйгээр айтайхан хурдан шингэчдэг тим тос гэсэн үг SPF 50-тай тий. За энэ нэж болж байна. За бас энийг нь Dalba гэдэг шинээр ирсэн эднэт ийм брендийн тос байдаг. Энэ нь бас бэж болох юм тий. Айгуу гой хурдан шингэчдэг учраас 56900 гэж байна. За арай үнэтэйдчлээ. 56900 гэж байна. За бас надад нэг упс Revectin ийм тос байдаг. За энэ Revectin ийм тос болохоор арай юу шүү. Одоо арай жоохон мат болгодог гэх юм уу. Тэгэхээр хит тослог арьстай хүүхдүүд энийг илүү сонирхоорой за. Дундаж те нэг юм хоёр хацраараа хуурай муурай тийм бол жоохон таталтаад ингээ өдөр ингээ таталтаж маталтаад хуурай шаж байж магадгүй шүү. Cloud9-д байхгүй нь BT Secrets дээр байгаах.
51500 гэж байна. За за 50 гарчлаа. Ерөнхийдөө тэгвэл юу яа? Өсвөр насны хөдөлгөөлийн нөгөө анханасаа ярьжсэн тий? Budget friendly гэдэг утгаараа 30,000 төгрөгний тосоо сонгоч. Арсич нь ямар ч гэсэн хамгаална. Маш гоё хурдан шингэч нь цагааруулаад байхгүй, эрэхтэй ч вэ, эмэгтэй ч вэ төрөхөд их айтаахан тий? Батга үсгэд байхгүй тийм төрлийн тос учраас. Надад бол нэг тийм эргэлзээтэй хамаалга. Энийг бол сонгоч. За, мөнгө бодож үцгүү тий? Хамгийн түрүүнд яаж ш тий? 15,000 төгрөгний. За, багцаагаар 15,000 төгрөгний цэвэрлэгч ус сонгосон. Хөөсөн цэвэрлэгч маань 25,000 төгрөг болж таарсан тий. Багцаагаар шүү. За 25,000 хэдэн зуун өгсөн байсан шүү. Цэвэрлэгээгээ бид нэр 40,000 төгрөгөнд авчиж байгаа юм. Гуужуулагч болохоор хэдүүлээ чинь нөгөө мизоныг сонгоцсон шүү тий. Мизон чинь 42,000 байсан санагдаж байна. Гуужуулагч угаасаа 40,000-тай байхт бол аргагүй. Зүгээр. Зүгээр гайгүй. Тоонерийн хувьд болохоор хэдүүлээ чинь Round Lab-ийн 37,000 эсвэл Тиамийн 38,000 гэдгсэн шүү дээ. За тэгтээ угаасаа анханасаа 30,000 төгрөгөнд багтаая гэж ярьжсэн учраас Round Lab-ийнхаа тоонерийг л сонгоё доо тий. Тэгээ би бас энэ эдгэр бүтээгдэхүүнүүдээ эргээд ингээд харж ийн л дээ хоорондоо зөгцөх зөгцөлтөй гэх юм бол perfect. Айгүй гоё зөгцөн. Хоорондоо тэгж хашилж машлах тийм бол ерөөсөө байхгүй айтайхан байгаа. За Magwort тоонер 39 юм байна. 39,920 гэж. За 40,000 байна. Чигшүүлэгч тасаа нэмээ. Аль хямтганыг нь авчиж гэдэгтэй. Мизоны 42,000. Нимхэн 42,000. Одоо нарны тасаа нэмээ. Нарны тас нь өөрөө Round Lab-ийн Birch Juice Moisturizing Sun Cream. За 36,000. 36,000. 129,000. За болж байна болж байна. 129,000 төгрөгөөр 6 бүтээгдэхүүн авах нь гэдэг чинь болж байна. 129-ээ хуваах нь 6 гэх юм бол за нэг нь 33,000 төгрөгөөр авч ийн гэж тооцъё. Энээс илүүтэйгээр би яг ингээд хямдхан бүтээгдэхүүн хайх юм бол жоохон юу авах гэдэг лээ. Найрлагын хувьд ч тэр тэгэл нэг юм жоохон сонинтэй амар хитрхийн үнэртүүлэгчтэй ч юм уу, амар хитрхийн алкохолтой ч юм уу тийм их бүтээгдэхүүнүүд байх гээд байгаа учраас би аль болох clean найрлагтай тий аль болох одоо нүүрэн дээр хашил эмзэгшилт улаалт үүсгэхэд байхгүйгээр спирттэй тонер мөнэрийг бол бид нар 100,000 төгрөгөөр гадуур олгоо л нь шүү дээ тий тэгэхээр тийм зүйлийг бол би та нарт хэрэглүүлмээргүй байна аль болох айтаахан бүтээгдэхүүнүүд хэрэглүүлмээр байгаа учраас би 129,000 за нөгөө хэдэн 100 мод юмнууд нэмээд 200,000 төгрөгөөр би 6 бүтээгдэхүүн санал болголаа. За саяны 6 бүтээгдэхүүнүүдийн би холбоосыг description box-т оруулчихна. Та бүхэн дараад орох юм бол гараад ирнэ. Онлайнаар авбал одоо тэг хямдрал мэмдрал юу вэ бас хараарай. Тухайн дэлгүүрээсээ шалтгаалаад тэ тэтэс дэж тийм бэлэг мэлэг гэд янз бүрийн бэжж магадгүй шүү. Би сайн тэрийг нь мэдхгүй илчжээж магадгүй шүү. За тэгэхээр та бүхэн өөрсдөө сонгоод аваарай. Тэгээ өсвөр насны хүүхдүүдэд зориулж одоо хэлэх зүйл гэх юм бол ер нь бол багаас нь хэдүүлээ арьсаа маш сайн хамгаалах хэрэгтэй юм байгаа шүү. Тэгэхээр би тэг гуужуулагчиг 7 хоногт 2-оос 3 удаа гэж хэлээд байгаа нь бусад бүтээгдэхүүнүүдээ хэдүүлээ маш сайн одоо зөөлөн цэвэрлээд сайн чийгшүүлээд сайн нарнаас хамгаалаад арьсаа сайн хамгаална гэсэн үг шүү. За би бас YouTube-ийн хажуугаар тий ганц нэг одоо өсвөр насны яг хүүхдүүдэд анги хамт олонд очиж сургалт ордог болсон. За сүүлд болохоор би Монгол тэмүүлэл гээд сургуулийн 9-р ангийн хүүхдүүд төр очиж сургалт орсон. Амир хөөхөн зарим нь тэ гоожуулдаг, зарим нь нарны тос төрхтөг гэдэг. Нарны тос төрхтөг гэдэг эрэгтэй хүүхд ингээ гараа өргөжсэн. Би бүр ваа яасаг. Айгуу тийм арьсаа арчилдаг. Одоо ойлголт айгуу их байна лээ. Яг энэ нэрчээрээ хідүүлээ арьсаа маш сайн багасаа одоо арчилж сурах юм шүү. А миний хувьд бол тэ 9-р ангийн эдгээр сурагчдад очиод 40 минутын сургалт орсон. За 40 минутын сургалтынхаа хугацаанд би арьс арчилгаа гэж яг ямар юм бэ гэдгийг яагаад бид нэрээр ингээд арьс арчлах хэвээр юм яагаад нарны тос төрөх хэвээр юм те маш гоё ерөнхий ойлголтуудыг би дурдж өгөөд өглөө босоод те цэвэрлээд одоо чийгшүүлээд нарны тосоо төрөх нь байна орой бас цэвэрлээд гуужуулаад чийгшүүлээд унтах нь байна гэх мэтчилэн те ер нь бол за саяны одоо 6 бүтээгдэхүүнүүдийг наашин цааш нь болгоод ерөнхийдөө тайлбарласан юм байна. Сургалтын дээр болохоор надтай Монголын арьс арчилгааны одоо брэнд Авета гэд брэнд хамтарч ажилласан байгаа. За Авета гэд брэнд болохлээр анх яаж яг гарч ирсэн бэ гэхэлэр асуудалтай арьстай хүүхдүүдэд зориулсан тийм бүтээгдэхүүнүүд гаргаж ирсэн л дээ. Яг тэгэхээр арьс нь болохлээр ингээд маш тийм улайдаг, эмзэгчтэй, тэ биндэг үр нь юм туурдаг, экзема үүсдэг, тэ. За тэгээд энэ өвдөг тохоомхоогоор нь одоо ингээд хагардаг, тэ. Тиймэрхүү арьс тэ тийм одоо асуудалтай арьстай хүүхдүүд нэлээн их байдаг тийм арьстай хүүхдүүдэд зориулж эцэг их нь одоо ингээл бүтээгдэхүүн хайж тийм асуудалтай байсан учраас Авета гэдэг брэнд анх үүсгэн байгуулагдсан юм лээ. За тэгээд Авета надтай хамтарч ажиллаад тус сургалтанд одоо хамрагдсан 9-р ангийн хүүхдүүдэд зориулад өөрийнхөө гаргадаг нөгөө baby lotion бэлгэлсэн. За baby lotion болохоор ер нь бол aloe нэлен түлхүү орсон маш гоё хөнгөн бүтэцтэй тос байдаг. Өөөсөө би тэр тосыг мэдэнэлтэй өмнө хэрэглэжсэн. Манай хүүхдүүд бас хэрэглэжсэн учраас. За тиймэрхүү байдлаар бид нэр иймэрхүү сургалт
орсон байгаа. За бас Aveda brand өөрөө одоо дархлаа сэргээх байнгын давс, тэгээ байнгын сүү, ер нь бол маш их тийм ядарсан, тэгээ одоо өдрийн төгсгөлд нэг сайхан гоё усанд ороод унтий гэсэн үед бол маш гоё тийм кэр болж өгдөг тийм бүтээгдэхүүнүүдтэй. Тэгээ бас Монгол брэндэд дэмжиж хамтарч ажилласандаа би маш их баяртай байгаа. Монгол брэндээ цаашаа одоо өсөн дэвчгэдэн маш гоё таатай байх болно. Ялангуяа Aveda өөрөө одоо арьс судлалын үндэсний төвийн эмч нараар одоо нөгөө баталгаажсан тэ нөгөө dermatology tested гэдэг шүү дээ. Team tested болсон учраас миний хувьд бол маш ихтгэлтэй байдаг. А team брэнд учраас би хамтарч ажилласан байгаа. Зэя өсвөр насны тэ асуудалтай батгтай арьстай хүүхдүүдэд зориулсан 6 бүтээгдэхүүнүүдийг оруулсан рутин санал олголоо. За тэгээд энэ удаагийн бичлэгийг энэ төрөйд өндөрлж гээд натамтис нь маш их баярлаа. А доорх холбоосуудаар ороод бүтээгдэхүүнүүдээ хараарай, цахиалаад аваарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай.